баярлаа. Сэтгэл маш өндөр байна. Ер нь л өөртөө их ихтэй байсан. Оноогоор цэвэр юм уу? Цэвэр дарна гэсэн бодолтой. Тим тактиктай гарч барилдсан. Өмнө нь яг тэр аврагын төлөө барилдсан бүхтэй бол тарж барилж байгаагүй. Анх удаа тарж барилдсан. Гэхдээ Японы үнтэй бол би их олон удаа барилж байсан. Тийм болохоор барилдахад нэг тийм хэцүү байгаагүй. Өнгөрсөн оны дэлхийн аврагаас бол их юм олж авсан л да. Энэ жилийн төрүүлж алтан медаль авдаг маань төрүүлжлийн дэлхийн аврагаас хойш бүтэн жилийн турш 2015 оны дэлхийн аврагын талаар бодож бэлтгэлээ яаж их хүмүүстэй яаж барилдах вэ гэд их олон зүйлийг бодож хэлсэн. Мөнгө медаль авсандаа маш их баяртай байна. Тэгээд ээжтэй маш их баярлаа. Тэгээд хайртай шүгэж хэлмээр байна. За ерөнхийдөө финалийн аврагын төлөө барилтын докрента барилцсан. Тэгээд өмнө нь бас 2 таарад 3 таарад бас хожигдсан. Тэгээд ямар ч байсан авраг бол алтан медаль авах гэсэн зорилготойсэн. Тэгээд бас жоохон охиндоо баяр хүргээд бас хамт олон тэр чөлөөтгөхийн холбооныхан болон армийн бас юу шүү дээ манай охин чинь тий армийн алдар спорт парооныхан хамт олон бүгдээрэнд нь армийнханд нь баяр хүргье гэж бодлоо. Ер нь Америкийн дивжээ бол монголчуудад ээлтэй сайхан шиг үйн хайрладаг юм дивжээ шүү. Тэгэхээр одоо бид нэр өөрсдөө шилтгалах юм аа л их ёстой гэдэг юм байдалтай байлаа. Үнэхээр тэнд бол нэрээ сайхан дэлхийн авраг болсон. Тий 4 алтан медалийн төлөө барилдлаа. Тий 4 хурлын төлөө барилдлаа. Энэ бол одоо үнэхээр манай чөлөөтгөхийн түүхэндээ бол гайхамшигтай сайхан амжилтыг үзүүлж байгаа ийм он жилүүд болж өнгөрч байна. Хамгийн гол онцлох ёстой юм маань энэ бол олимпийн өмнөх жил. Ийм одоо бүх одоо хүмүүсийн ир бяр юм нь хамж ирж байгаа. Олимпийн бэлтгэлийн циклийн одоо сүүлээсээ 2 дахь жил гэдэг бол бүх хүмүүсийн одоо ирч хүч бүх юм чангарсан ийм үедээр манай эрэгтэй бөхчүүд, эмэгтэй бөхчүүд ийм сайхан амжилт гаргаж байгаа даа бол бид бас их баяртай байгаа. Тэгэхээр бол Риогийн олимпик бол бид нар яг энэ хэмжээгээр л төсөөлж харж байгаа. Эннээс бол бууруулж болохгүй. Мэдээжийг ахуулж давуулж энэ дөрөмс гарахын төлөө хичээнэ гэж байна. Тэгээ олимпик эрэхээ асантай баяртай. Тэгээ өөрийнхөө зорьсон зорилготой бол хүрч чадаагүй. Тэгээ цаашдаас хичээж байгаа тэгээ болох байхаа л гэж бодчих. Эхэл дотроо бас бодоол барилдсан л да. Тэгээ бас босонгүй. Тэгээ юм тэгээ ээлжтэй тэгээ дараа тэгээ болох байлгүй. Тэгээ Монголынхаа арт өмнөдөө одоо энэ спортыг дэмждэг гэдэг бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Тэгээ манаажин бас маш их хүчтэй өрсөлдөөнтэй болсон байна. Ягаад гэхээр дээрээс 72-т барилддаг байсан тамирчид их орж ирсэн байна. 63-лог хасдаг тамирчид дээшгээ их өгсөн байна. Ер нь нэг зайгүй гэдэг штэ тий. Ер нь тийм хөө тамирчид болсон байна да. Нэг муу гэсэн тамирчи өрөөсөө байхгүй тийм их чангал юм болсон байна гэж бодож байгаа шүү.